Сүний гинж. Яг би сургуулийн хашаа дотор цайны газар ажиллаулдаг нүн ээ. Би тийм тогооч хэдэн нүн уу? 30 жил ажиллаж, ардын хүмүүдээ тэр багш нарыг хоол ундаар таслаагүй хүн. Тэгээ сургуулийн захиргаа намайг тодорхойлсон юм болохгүй юу? Бол бол бол. Болгүй яг би бол энийг харьж би нүдэн олсон шагил гэж би бодож байгаа. Яг болно. Стоп бол. Тэг хүмүүс бас тэгээд нүдэн олжээ л гэл тийм ээ. Яг л тэр чинь ээжийн цайны газар чинь тийм бидэрч сургуулийн яг хажууд чинь хашаа дотор байгаа юм чинь ялаагүй боловсруулал юм гэсэн үг. Тийм бол болно гэж би бодож байгаа. Зүг зүг зүг. Харьж би ээжигээ одоо би яам дөгөр хөөцөлж байгаа би ардын багш би тодорхойлоод би явуулна гэж би. За яг бодчихлоо. Стоп болохгүй шүү. Наач болохгүй шүү ээжээ. Яг одоо юу гэхгүй таны цайны газар руу ороод ардын багшаа хуучир авъя гэхүү. Болохгүй ээжээ. Гэхдээ чи яасан сонин хөөхт вэ? Энэ хүн болохыг бүтээе гэдэг нь. Тэгэхэд чи болохгүй бүтээхгүй гэдэг чи цааш юм бэ? Ер нь тэгэд болохгүй бүтэхгүй байгаа бол ер нь ингэсгийгээд ингэрээ. Би баярлах өдөр битэн дээр. Харин ээжээ бити уурлаа. Ээж. За. За ингэдэг ээжигээ шагнал авсныг тохиолдуулаад манай гэр бүлийн зүгээс ээжигээ байгаль талаад 7 хоног амрах ирэх юм бичиг. За баярлалаа миний үгүй. Манай гэр бүлээс шүү дээ. Яасан за баярлалаа. Ээж. Заахан амрахгүй. Ирэх юм бичиг нэг шүү. Ямар гоё баярлалаа. Ямар гоё юм бэ. Ага. Та бас бэлэг өгөөч. Чи. Өгч юм. Ээжигээ би байгаль дамраана. Аа. Ууш. Багад амрана. Багад амрана. Одоо та хоёрыг 7 хоног амралт хийгээд заавал хэд хоног амрах вэ? Ээжигээ багад амрана. Ямар багад? Хоёша даагэрхө багад хийх хоног гаргая. Ни. Нэг жигчдэд нэг ямби амбар байдгийг тэрнтэй амрах юм шлээ. Одоо байгаль юм да. Ялгаагүй байгаль юм да. Ойсэн ч очихгүй заа юу. За тийм ээ. Нэр. Чи уурлаа. Бид хоёр сайхан мэдээтэй. Тийм. Дараасаар бид хоёр дустаа гарахаар бас нэг байрны лизинг бүтэнцээ. Ее, ашгүй гэж заа баяр хөргий миний хөтлөдөө. Ее, одоо яана? Урва. Би 5 цаас өгдөг хоёр чи явлаа шүү дээ. Та гар одоо яана да яана. Ага, таас дустаа гараад. Миний дээ дондор битэн гэж хоргодог чи заа. За. Яана да. Угаасаа шагаад үгүй хэлсний дараа би хэлий гэж бодсон юм аа хэжээ. Ани. Хоёлаа өнөөдөр дустаа гарнаа. Дэмэ. Үгүй. Тустан гарна. Яа, оо миний хөө. Энэ олон жилийн дараа нэг анх удаа ирэх хүн шиг үгүй шүү дээ. Алин хүн юм бэ? Баярлалаа гэж. Баярлалаа гэж. Яасан сайхан дүү вэ? Ямар овоо. Өөр хаан гэж дээ. Энэ хоёр маань одоо тустаа гараад тэр байр руугаа явчихын. Энэ хоёрын өрөө сул байгаа. Бид хоёр гордороо сайн хоёрын өрөө. Аа. Энэ чинь тустаа гарах хүн гэдэг юм шилжилт хөдөлгөө маяг гэдэг юм болоо яаж таа. Ээ. Ээж ээ би тэрмсэн юм чи би тэр өрөөнд ордын байгаа зү дээ. Миний охоо. Энэ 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 юу юм хүл бүтэх нөхөр шүү. Тэгэл дээш нь доош нь ингээд намайг донслуулж чад энэ яг намаа авна. За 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 ээж эпти нэр дэ бүтээр гой зурга авах хөл л та. Тэгээ тэгээ. Гой халуун бүлэр явах хөл. Түрс түрснөр. Харин үчиг түрснөр. За. Ээж. Оо. Оо миний алтан өргөн түрснөөс ялгаагүй нэш. Ой. Ага хаша. Энэ хичнээн жилт хийж бид тэр энэ сооч гинэ нам. За селфи хийх гэж байна. Манайх одоо туушраад юм болгоно гэж селфи олголоо за. Хай дараарай. За за харна. Маш их зэрч. Сахад нэг зургад харуулчихлаа. Яг миний охоо нэг айл нэг л зураг багт байгаа. Зүгээрээ зүгээр шага ороогүй. Бооцоо явчих. Ээ. Ээ. Яс бидэгтэй. За ямар бидэгтэй. Нөгөөдөгч ирсэн гинэ. Оруулах. Оруулах уу? Оруулах. Хин бэ? Хин. Энэ дүүгээ чинь найз залуу. Оо за. Ирж байгаа. Оо. Ба лотнойд та. Тэр юу ийм? Одоо мэдгүй их л мундаг арга алсаа юм гисэн. Ваа. Баян. Танил. Оруулаад ирэл та хаана? Хөөе. Юу яж та хүнөө гөлчи юу? Ээ гөлхим нэ, ээ гөлхим юм уу мэдэж уудах юм уу хүү юм? Идэж уудах гэсэн нуруутаа наалтах юм шиг. Одоо юу хаан сайн байна уу? Би тэр хинт хийх. Сайн байна. Буу цацгаа нуу. Эн бууцны үнэр авчих. Бууцны үнэр аваад дотор далин дотор нь бууд бодогч шууд бууд байцгаа нуу байна. Болоосоо гарч чадахгүй шээ. Хаан ямар ажил хийдэг юм? Аюултай. Бас нэг гол нээсэн. Ааша ийшээс ор шаврын. Ийшээс ор. Игнэн дөө. Хууе.
Оо я энэ хоёрыг байж байгаа юм. Хэд хоёр гол хийсэн. Яг шүү бүр яг шүү. Тэгэд мэдлээ батяд нэг хачи. Сүтгэсэн. 10 жилийн өмнө дурсан сэрэгтэй ээж минь. Нэг бүх татад норчин бууз байна уу та. Нэр яг ингэж хэлж орж ирж байсан шүү. Байна уу? Аа навчаагч юу? Ээж байна. Тэгэж навчаагч яриг нэ. Бууз аа. Байна уу? Уу сайн уу навчаа? Оо яс мэдтсэн үү? Тэмдэгэл яа. За тэгээ тэгээ. Аа за би гараад очив. Караок, караок. За одоо мэдлээ. Үгүй караок орно бас. Диско миско баяа болсон шүү. Аа ээж үү. Бас лес гэдэг. Яг хөө ээж нь ямар бүжиглэг биш. Арих дарс уух биш яг хөө. Нэг 5-10 мэр суулж байгаа дээр. Биш тэгвэл та дээлээ солио. Караоке орох юм чинь. Юу өнгөснө яана. Зүгээр хойлоо тэндээс очиод буцаа солио чи. За. Ээж би нөгөө орой яам дээр хуралтай уусна. Олон улсын байгууллагын нөгөө хүмүүс ирсэн. Үгүй тийш үү. Бүр том цахирлууд нь ирсэн гэсэн юм. Гадаадын байгууллагад ажиллах хэцүү юм аа тий. Эл бүр ингээл шүн ажиллаа. Дандаа шүн ажиллаа. Дандаа шүн. Цагийн зөрүүлээс болоо. Ар цагийн зөрүүл. Олон жилээсээ ядарга олж сайн шүлцээ хийж өгч байгаа. За сайхан баярлалаа. Эйгүү ядраачгүй ядраачгүй. За. Миний сайхан баярлалаа. За би баярлалаа чиний үг дутуу гэж. Ер нь хөөе. Цагаан малгатай. Чамд би нэг юм хэлгий заа юу. Ирэх 7 хоногт чи ажилд орохгүй болов 3 цаг. Зайл гэслэгэл байна. За тэр их. За би ажилруу ямар явлаа шаха. Өш миний дөө. Аа. Чи нэг яам гэсэн дээ. Өш. Миний дөө мэдээж олон танилтай байхыг нэг ажилд оруулаад тустаад гэдэггүй. Тэгвэл дахин үнхээр хэцүү ийг байдалд очиод штеп. Та чи ямар мэрэгчлээ лээ. Дуу хшиг юм баг цахилгаан чи. Яаж чад ямар сонио хоёр мэрэгч тасалцсан юм. Харин тийм ээ. Өш нэр манай дээр нэг ажлын хонтой байсан шүү. За наачсад яг намаа хүлээж байгаа өш миний дөө. Тэ биш та байж тааш. Энэ орсон ажлынхаа талаар гэрийнхэн та заяа хадам байж эхтрүүдэд юусэн ярьж болохгүй энэ нууц шүү заяа тал өндөр үстэй хийснээр хийснээр зүүч нь бас ягч яамд ажилтгүй хүн шүү дээ ах нь хийчихгүй одоо дуу шууд ялчих за тийг хамт явъя би тэний гадаагаараа үлээч намуна оо таа ажилтаа болчлоо шахаа намайг яамд ажилд оруулъя гинэ бидээч яамд дуу өгч морохгүй ойлгомжтой тийм ээ зүү сахилгач нар орох баг миний аль ихтэй ээжил бичиг илэр ойлгосноо за Ой, чи нүргэ нэшэр мидөө. Чи шийдэг гэлөө. Чи ажил маш хийж байгаа. Ангид өгсөн байгаа. Одоо ажил маш хий цай юу. За. На хуцныгаа өнг мөнгийг солил цай юу. За. На одоо өнг чи миний өнг. You love me. You hate me. I don't care. You want me. You love me. You hate me. I don't care. Яг энэ маягаараа явж шуу манайха яг энэ маягаараа явж шуу заяо. Аа. Оо, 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 оо. Яач тийм бэ таач? Нөгөө аа. Хоцорчлаа. Хоцорчлаа шүү дээ. Нэг эрдэг нэг ээж нэг шагнал аваад ахын харьж байгаа. Гэрч байгаа ажилтай болоо. Шинэ хөдөлгөөнөө заацсан ахын. Заацсан ахын шүү. Оо, ахын дахиад. Хамгийн шууд ийм хөдөлгөөн заасан биз. Тэрийг дуусцсан ахаа. Тэр нь ч бас бүгдүүд нэг бүжиглэе гэлчээ байж байна шүү дээ. Оо, тийм ба. Таач. Та нар ер нь намайг байхгүй орноор дандаа шинэ үзгээ заачаад ах юм аа те. Болчгүй л ер намайг ер нь жижиг гэл яна да те. Тасчих гал яна да те. За үгүй шага аха. Жохон болооч одоо ахыг нь ядчих. Тархлаад энэ палмигад зайлараа л гэдэг хаа. Мууд ер нь ахын ажил болох ахаа. Нэг л байх уу ахаа. Гэхдээ та чи энэ байгууллагын хангийн ахмад ажилтан бүжгийн мастер хүн байж. Ингээ цаг нараа барихгүй заваараа тархлаад ах юм шиг дүрч хараа. Одоо зүсэх байх аа. Үчи яаж ингэж их олоод байна миний дөө. Шага. Манай дулаа брэнд хөдөлгөөтэй болсон. Шинтэй. Шинэ хөдөлгөө юм. Ямар хөдөлгөө? Заагаад үү. Яа, би тамигэл зааж өгье заяа. За. За яг таны бүгд хараад авчих. Сурвал сураад сурах бол тэр.
Энийг сураад бүгдээрээ цүм хий зүгээр харж яа. Явлаа нэг гур ээ. Өнөөдөр талан буу штэ. Хө тийм үү? Би нэг зүйлийг ерөөсөө ойлгохгүй. Энэ манай тембэ биш штэ. Талан буух төгсгөл бүр амар уурлаад байна. Танаа цангач бүү уурлаа. Уурлаа. Юу гээд зогсоод байгаа бэ? Оо, цахан уурлагч. Кимээ заах. Андрес, намайг хараагүй юу? Стэнэг да! Сахлаа ухам алчиш! Райсиан өцгөөр. Уруруу, дүрүүрүү, зургааруу, задуучуд орсхо. Тэээл бүчгүй өдлүү мүдгүйн ойгдөө елдээ таанарсай. Хүндийн төв нь хойдолт орчгоор юм унаад байгаа цаашаа санаа. За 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 за. Залуучууд ажилдаа орцгоо цалиа авах над дээр үлдсгээ заяа. Та нар ер нь юу хийсэг цалиа авах гэдэг юм бэ? Хотод идэлсэн үү цалиа авах шүү. За. Тэгэх юм бол чи би төрүүлээ бодволчих. Цаан зөндөө өөрчлүүлчих түлэгээд. Би өнөөдөр цүм хийсэн төвц давч төвц давсгал би л ганцаараа цүм хийх юм бусдан байхгүй. Миний зулаа хийх цас хийдэг байхгүй. За. За босс нь яах вэ? Энийг нэг ойлгох. За миний босс. За 50 зуутаар нь ялгсан болоос. Ялгсан босоо. Батнаач. Хийвэл. Уу! Ийм гарчгаав уу? Анги хийсэн биз дээ. За. Доош дээ. 3 минут. За баярлаа. Юу ч та баярлаа. Хангалттай цалин биз дээ. Тэгэлгүй явах тийм миний босс. За за за. Над дээр юм гарсан байна. Тонгороо. Хамдэрс нэг төгс цаасч гараагүй. Яа чи гиз үзээ авалтаа. Турж гай. Болилдөө энэ үүслүүс чи гэртээ ирээд гиз дээр нин дээр гиз нэрмэргүй шүү дээ. Энд дээр бүчт ирмээр нь омроо. Чи энэ хэний хартаа? Зулаа гаралтаа. Зулааг дэр байгаа. Чиний зүгээр дэр байгаа. Тийш. Үгүй ятган наа чи дэр дэр төш болохоор шүү дээ. Тийш. За. За гиз үзээгээ татаа. Ажилтай л байлгамаар л байна. Харин би чамаас олон жил айцаа. Ажилласан болохоос хайрлаад бас хөөгөө юм чадахгүй маа. За за алгалаа татчихаа. За хичээнэ. Миний хамгийн ажилт орлоо шүлэх юм байна. Амжилт. За амжилт амжилт боосоо. Миний хайртай тэ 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 бүх цалингаа авъя. Юу яриад байгаа юм чи? Тэгтээ. Тэс явд цалин бодогдоогүй байгаа зэ. Ээ.
үүсгэл шилээд насан туршийн хүүхд юм уу юу юм гэдэг. Болохгүй л одоо сахал махан зурд юм уу яа гэдэг одоо мэдгүй. Та түгэл надад энэ байгуулгын төсөөс нэг хиймэл сахал аваад. Байгуулгын нэг төгрөгч гарахгүй. Болохгүй л миний сугны үснээс аваад сахал хийсэн. Юу гэсэн зэб. Дайчгана дагараа. Зэб. Ажласаа гэрэ өнөөдөр чамаа харна болохгүй пялан шиг чамаа гэрэ шиг шүү. Юу вэ чи шун зогсоод оо юм яа. Хатцсан юм уунийга. Ваа. Я пацаны куп байдг үлдө манай. Па бас над талхад бүч зур айчшээ бас. Яана. Турмаар байна. Тур цаг турмаар байна гэдэг. Тархалмаар байна. За дөрөв рүү ор. Яс тэнэ нэр манай. Та би хэд рүү орох вэ? Чи манааны хөдөлгөр орондоо хөө. Оо за хойлоо дон. Юу тэнд яах юм? Хэн баг? Дондог гах чи тасраад унчихжээ. Дондог гахтай тонгороо л үжицээ. Одоо намайг жоо ажилдаа ойлголоо. Тэгэл юм л бол манааны хөдөлгөрөөр дондог хатороо би. Дондог хатороод би баян хүчгийн үзүүлэлт дондог гахаар. Дондог гахал намайг шүтлэхийн төв. Биш. Би газар асуух юм байна. За. Одоо нэг байгууллагын нэг хамгаалагч мамгаалагч авахгүй бол одоо ингээд сүүлрэгөө усууд нь цогтоо жодоод. Өчтөр одоо 8 руу явдаг шүү дээ. Ажилгүй байж гэж орсон чинь 2 ихч байна. Сүүлрүүгээ согтоод микрофоны, карконы, микрофоны утсаар ороолгоод. Нэг л ихсэн чи заавалжгүй хүзүүндээр сууж дуулна гэдэг. Яана, хонгороо. Нэг хөцмөр л байх тийм. Харин тийм ээ. Чи юу яа та үйлчлэгчнэртэй хитэг айцад архтаас битэн шахал согтоод тоо. Амдаа усуулгаад сэргээж байгаа тийм их хөл юм цай. Байгууллагаас бол хамгаалалт авахгүй ээ. Тэр бидээ болчлоо миний жол хөр бүх царигдсан байна. Би нэг танд хэлчихсэн яг манай хөргөө ах нэг гоё нэг захлаач гэдэг. Уй. Тэнийг аваад ирэх гэхээр би аваад ирлээ. Ямар айцаа юм бэ надад чи. Нуруу дуруу нүд хөмсг байна байна байна. Сайн байна уу хичээ? Сайн байна уу? Сайн. Юксэн. Игч баах уу? Би ч сайн мэддэггүй шээ. Сайн байна уу та? Игч зэ. Гэхдээ игч гинэ. Ах! Сагал арахгүй юм чи. Аа тийм. Бид дараагаа дараа чи зүгээр. Дарамсгаж ирсэн юм над дээр аа. Ой. Ахтай хамаагаа. Та нада цалин үсэнд өгчөөрэй. Цалин үсэнд би аяар төхн. Энэ өрөөнүүдийн мас янз их байна. Гэрэл техник маа. Сахилгааны юм аа сайн гэрээ зөө. Гад чиг. Гад. Я битгээ юм. Гад. Гад чиг дээ. Оо тэгвэл зайлц. Бэлтэ амраа. Йоо. Скуит залуучд байх юм аа. За өнөөдрийн орлого юу юм бэ? Чаасаа. Хангалттай л штеп. Хангалттай штеп. Батаа минь энэс л яаж олох гэдэг юм бэ? Энийг үс одоо яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Бамсны завсар хараад байгаа юм шиг яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа? Яагаад байгаа? Яагаад байгаа? Болохгүй даа гэж хэлсэн. Ятгаа олсон. Хуй. Үүсч. Танд үүсч хэлж штеп. Яна яна энэ хөдлөв. Oh, Nacha Nagi, Hongro. Яаж харагдсан бэ? Англи явлаа, Америк явлаа, Швед явлаа, Швейцар явлаа. Баг тэнгэр дээр байх юм аа. Үгүй ээ, үгүй ээ. Ууй ээ. Тэнь үү? Хайш төсөн тавтай сайхан уу? Өнөөдөр өөрөө гоё өнгөрүүл ишүү цаа яа. Ямар гоё хөө. Сайн байна уу? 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 Шинэ үүчтэй чи. Сайн байна уу? Өөрөө гоё өнгөрүүл нэ. Сайн уу? Ясна нэ. Манай тэр шинээр орж иж байгаа. Аа. Энэ маань харин нэг металл авчихжээ. Ямар металл? Огнол хөрхий гуанз дэжилтэй. За. Гэсэн ч удаа босролтын хэрэг өгцсөн байх юм. Оо яана. Яаж яваад авчихжээ? Жохон хоб бацхой юу да. Хөрхий гуанз ярьдаг болохоор тийм. Агшин өгчихгүй. Дээрээс өгчих. За за за. Ийм байх уу? Тэмдэглэх гэж ирсэн заяа. Зөв зөв тэмдэглэх үү? Тэгээ танайхаа ягаас сонгосон чи мэдчихэж байгаа тий. А. Гол нөгөө бүжингүү. Тихгүй яах юм бэ? Бүжиг үчи бүгд бүргэд болцгоос шүү дээ. Тэгээд үл цэнгэр үстэй бүрдэг оруулаад тэр. Цэнгэр. Цэнгэр нас орцсон. Энэ муухай үхсэн задчих. Ажлын байрн дээр бүжгэж байгаа дагцараа савж унаад. Унахтай турбагаа багалзуурч байгаа надад. Айгүй муухай үхсэн задчих. За худлаа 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 Америк явсан Америк явсан. Йоо тийм юм орчих юм аа чи бас тийчээ. Яг хөө дээ залуучууд над дээр ирээд 5 4 цуглуулаад гадагшаа зогшоо явуулчих. Нисчих хөөрхий. Буян мүлдэт байгаа шүү дээ.
Буян буйны ажил штэ. Урлаг талбарт олж өгдөн штэ. Тий штэ. За тэгвэл нү халзан. Халзан. Халзан штэ жинкнээс нас барсан. Амир гогцоо. Лавлаад ховтой амир өтгсөн. Ай сүрлээ. Нотруугаа явсан явсан явсан. Биш сет ч ямар сет вэ? Сайн сет вэ? Оо сайн сет байгаа. Алё! Зөв ч ёо. Энийг би харин танаас бэлгэчихье. Вау! Бач шиг. Аа, яг авахгүй шүү дээ энэ. Амар нүнчтэй шүү дээ манай гутаа. Эсвэл үнтэй байх та. Дараад нь сайн сет оруулаад ирээрэй за. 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 За баярлалаа. Чиний гээд медаль авсан. Төлөө төлөө урагшаа. Өгтүүлээ. А та хот хот хот. Ямар хит грац юм бэ? Түү юм ихгүй. Зохтуудаа миний охтуу миний хамбрууд байшээ. А рапаг маск амсгаш. Уу тэлэхгүй яах вэ? Ой ой ой. Юу юм гэсэн бэ? Маск. Энд нөгөө каракури журам байхгүй. Заавал маск зүтэх байхгүй. Өөр танихгүй гэж. Аа за за за. Хүүе. Яа. Чөтгөө үйлдэл хулгай авчулчих юм бэ? Хүшээ. Чиний 2000 төгрөг шиг хэн авдгий? Хонгороо автосны мөнгө авах бай. Аа за за. Нууш камер. Хүшээ. Яа. Йой. Хутлаач. Бас нэргээ аваа. За гоо 2-ийн 2 үйлдэлч яг цогт болчихлаа. Яах вэ? Ачгай! Ороод ирээ. Яаж юм бэ? Яаж вэ? Яаж вэ? 3-ийн 3 үйлдэлч ороод ирлээ. 2 бүжгч цогт дутаад байна яах вэ? Тэгээд тааж дандрах тамаг гэж сайжруулах бүжгээ сайжруулсан байл магтаал байна. Би байгаш. Өш. Оргил нөгөө хичээлээ тараад ирнэ гэсэн. Одоо нэг бүжгч яах вэ? Тэр үртэл 2 хүн амгалж ямаар байна. Өш. Манай нөгөө нэг хүргэн яасан. Ууе оруулаад ирчихсэн. Манай ахчи бас их сайхан бүжгэлг авьяастай юм шүү дээ. Тэр чийстэ баавга шиг мангар амтсан байл шүү дээ. Оруулаад тэр оруулаад. Хөй. Оруулаад. За яа. Аттай байла та хөш. Шагараа та гоё зогсооч. Ажил дарс ихний өдрөө шууд бүжгчлэр орцлоо хөй. Бүжгчлэр ө. Тийм ээ. Гоё. За ястаа мхин хийх болий. За ястаа болий. Хөө ахаа хөш хийч зүгээр гоё амархаа. Та тэгээд ч үүлгүүл хадам байж зайлаараа бариараа л гэдэг идэг. Ичи яах вэ тийм биз дээ. Боломж шүү дээ. За хан ястаа цахилгаантайгаа оролцолтоод үчи болий. Үнхээр барахгүй нэр болий болий. Шага яасан. Төвшөрөхгүй байна. Яа. Ичи арчаагүй шүү дээ. Ганц нь арчаа. Би бигэсч. Чи бүжгэлцээ. Төхөн байгуулагч үнхээр чадахгүй. Шадаацаа. Чадахгүй. Шадаа. Чадахгүй. Шад. Чадах юм байна. Тэ мөнгөстө хашаарт байх. Мөнгө хүчтэй багхай. Заад болчихсон. Түл яах вэ? За. 30 нэмсгэд шууд бүжгэн заа. За. Энэ сэрэг орж ирэв. Айдаа би тэ заагаад тэгээ заа. Яста гоё. Огтудаа. Юу юм бэ? Ямар гоё газар вэ? Ямар сайн юм бэ? Ямар гоё харагдаж байна огтуд. За. Мамина чиний төч. Оо та хамраад үү? Аа гоё. Тэгэрэж үүчсэн. За за за. Ямар айтайхан юм бэ наад чи? Аюу гоё газар тий. Хараа юм штэ. Надад баймир хэлвэн дээ. За яах вэ? Дуулна юм штэ. Дуулна дуулна. Цаг штэ. Цаг штэ хангалттай юм зэ. Та нар ингээд нас ортлоо дулзаа юм аа. Амир цаг орсон 1900 үед өгнө. Лайч тийш. Лаги. Матро цагаар бинийхэд байгаа шүү цай хонгоро. За. Цаг штэ хой дуулах уу? Яах вэ? За Монголын бүх караоке хэлсэн юм чи. Ер нь дуулах байдаг сонирм биш. За. А яагаад энд орсон бэ гэхээр найзтай гоё мүзүүлэх гэдэг аахгүй. За. Одоо биш үү? Энэ бүргдүүд орж ирнэ. Хамт бүжгэлнэ. Бүргд ямар амьд бүгд үү? Гэг. Бүргд гэж ядхгүй тийм үү? Тийм учраас юу ч үзүүлбэр өгөх юм заяа. Дуулаад хэрэггүй. За за. Бүргдүүд. Гоё. Four, five, everybody in the car, so come on, let's ride to the liquor store around the corner. The boy said he wants some gin and juice, but I really don't wanna. Beer goes like a hand on a squeak. I must stay deep, cause talk is cheap. I like Angela, Pamela, Sandra, and Rita. And as I continue, you know they're getting sweeter. So what are you gonna do? My boy, to me, man, just... Тэгвэл сайн сайхан өнгөрлөө. Цагаан гараа хөтлөрэй гэсэн. Гой гараа гэсэн шүү хчээ. За, хүчлээ. Хүчлээ. Хүч хөө. Манай найз. Яа. Аа, хүчтэй. Манай найз руу та. Хүчээ босоод ирээ. Бити би яваа. Сайхан төлөөлөө байна. Уу. Яа. Come on. Come on. Come on.
ингээд гурван нэмэгтэй байсаар нэг хоёр дууны бадах ингээд байна. Тийм болохоор ингээд намайг дагаад зэрэг тэрэг тавь. Хүү яа, тэр чи айгүй ичмэр мөхтэй шүү дээ. Би өгнээс нь чиг хийчихсэн. Аа, хүүрээс ичтээ. Би ичмэр. Намайг дагаад зэрэг шүү дээ. Шилж болохгүй шүү ингэдэ хоёр өөрчлөлт гэсэн дутаасан гэж хэлвэл үй сайн уу хэмбэ юу хэмбэ гэж оо навчаач гэсэн юм уу за оо харагдахгүй яг үу яаж харагдахгүй за ямар муухай над гис мисэл ч юу тохиолдоо вэ яста муухай юм байна яа гэж дэлбэрсэн харин тийм ба зохион байгуулагч одоо харин загнаад ерөөс ажилгүй байрлаж болгож өнөөдөр л харин нэг ор гэж харин манай зохион байгуулагч битгий хэлээрэй заяа гой юу нэстэ айгуу сайн бүжгэлж ил гэдэг багтаа тагаад үгүй заяа өгч за хари дүү нэстэ хичээч чи голдсон биш үстэй хөө чи нөгөө дээр аваад за тэгээ би юу сайн чи нар хитсэ жоо таталтаа айгуу хараад үстэй хөө айгуу чи гэнэ ууч болохгүй шүү зориг ороод гэх хаа зүгээр хөө ихтэй ястаг юу болж байгаа гадааш агуулдаг гэдээ бас болж одоо гой цангаа гой цангаа байдаг хөө томбоц чи томбоц чи томбоц чи хөргөө би нөө дуусаа За бүжгэн ягш аа. Аль аймгийн чи? Дүүн эндээ амьдрах шүү дээ. Яаж очив? Оо. Нэр чи хэлдэг. Нэр үү? Нэр ахсууч байгаа нэг бол яач вэ? Аа, амьд тачихгүй юм. Яаж вэ? Яаж вэ? Ямар сони юу нэг чи шүү уур зарах шүү дээ. Хөөе, чи. Юу вэ? Яаж вэ? Хөөе, тэгэл уур зар. Яа нэ? Би баглаад тийш өгөөд орчих зүгээр бүжгэлхүү. Яаж тэгээ уурлсан гинэ? Мэдхгүй. Атууч таалдахгүй юм. Ха батаа. Хоо энэ тарах уу амбаргүй хөөе. Хуухан айтаа таалдаа амбаргүй. Батаа батаа. Чи байж л таа. Байж л таа чи. Цохон багдчих битгий хийлээ. Хэлх юм бол цалингаас хасчдаг байхгүй юу та? Үгүй дадлын хамаа тий. Үгүй. Гэ бид чи бас капитан баймир ш. Үгүй. Яг л үгүй төлж байгаа. Яджих нэг хүн маань шинээр орсон. Нүг нь одоо гэж чатлаараа л үгүй чиглээ. Шгаш. Одоо нэг юу өгөх гэхтэй ганц боломж чи яаж болох ч юм. Шалтаа бүжиг. Шалтаа бүжиг. Шалтаа бүжиг гэж дүүнээс та салаар өгч ш. Шатаа бүжгээ би амар сайжралцсан байгаа нэрээ. За хэцүү удаа харъя заяа. За хэрвээ тэр шонтой бүжиг чи таарахгүй бол тавчур гаваад өөр хүн алгатаа. За. Айлс байц. Алгатаа. Яач чад гам дээд хоёр яач чад. Хөө байгуулагч битэн хэлээрээ. Хойд чинь. Эе тухай хөөчлүүлэгч нэг дээдлэх хэрэгтэй байхгүй юу? Боловч өрөөс өрөө хүмүүс өдийг өөр тэгэл ажил олохгүй юм чи. Ой бүжгдээ сайхан шүлөөд хүмүүс их сайхан. Энэ нэг энийг юм байна. Юу? Би хөдөлгөө арилгахгүй юм уу? Арилгаа. Сонин болчихлоо. Одоо би тань шалдаг бүжиг зааж байгаа. Нааш өрөөд. Та зараа сонин болчиход байна аа юу? Чи чи яага? За за яв хари гэртэ хари. Яшиг зүгээр. Яаж ч гэсэн нүдний булаа нүдний булаа. Яасан тэр нөгөө нэг арай нэг бадруухан дунг нь амхан залуу байгаа зү дээ. Тий. Чи манай хөргөн бай. Аа? Манай хөргөн байна. Энэ үнийн яах яв гэртэ. Чи бач одоо сууж. Та багач үгэтгэ. За байж л таа чи. За. Чи юу яриад байна? Одоо яг үйлдэлтэй барьж авахтал таа чи. Үйлдэлтэй нь барь. Тийм ээ. Тийм. Нэр чи яа суугаад байна? Үйл чи тухтах мөх юм чи юм. Чи яа. Хуяа чи шондоо бүж үзье я. Сууч. You wanna touch me. You wanna touch me.
Ой, ашта шагаагүй. Баригчаад байгаа биш үү? Оо, ээж биш юм аа. Аа л нөгөө олон улсын байгууллагад ажилладаг энэ гэдэг чи яасан? Аа? Энд ч бас л олон улсын байгууллагалдаа бас гадны төрлийн улсууд их ордог. Тэр бэлхий худлаа яриад байгаа чи гэж. Аа? Яагаад гадны орд юм? Бид нар төсмөсөө өөр удаал илүү ханга хэлээр ярьдгүй юм бол. Ээж ихтэй бид хэлээр энэ зүгээр гой бүжиг авахгүй та. Таа тийм мэдчихсэн бол хэлчихгүй байсан. Би яаж мэдэх бай дүнгийн сайн мэдлээ. Тэгээч би ямар далдаг гэдэг далаалан багш яаж мэдчихв. Таш хоройс бодох юм. Борбоод очих хэрэг. Хой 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 нааш чи. Би яаж ч үгүй. Нааш. Хойшлэр яаж. Би чамайг алтан өргөнө гэж бодож явсан. Хичнээн хайрладаг байсан, үнэлдэг байсан чи мэдчихэж байгаа. Харин жинхэнэ алтан өргөн чи эрхэн баяр байсан юм байна. За юу. Сэдэр. Бат. Хүлээдэг. Мөн гэрэлтэй байна. Ажилхан зөвлөдөө харин сте хэлээд байгаа чи. Тэнийг зөвлөдөө харин. Сайн юу гэсэн бэ? Ээж ээ. Хин чиний ээж ээ? Ээж ээж. Хали ээж. Хин ээж. Руби. Халуун ам бүлээрээ байж байна. Яана. Яана найз минь. Тэ найзынхаа шагналыг нэг хэмтгэлч гэсэн чи. Гэр бүлийнх нь хаалтанд илгэч юу яачих вэ? Тэглээ тэглээ чамд баярлалаа. Йоо яа надад баярлаад ах яах вэ? Одоо чи илэрдэг уучраад Одоо тэр яад юм байгаа гэрээсээ хөөнүү одоо яана мэдгүй хатан бихийн зан яаж илэрхийг одоо би харыг би бол ингэж төвчихгүй энийг хөдөлгөл турбаарч байна чи яхад байна яхад чи хинес бүг авчиад ингэж байгаа чи ха хош хош хож байгаа хоёр нааш би хоёр та нарыг хүнтэй адилхан нэг бие даагаад амьдраасаа гэсэндэ хатан хөдөө үг хэлдэг байсан байж магадгүй тэглээгээ та нар нэг мөнгө олох гэж ийм газар ажиллах та яад нь үгүй чи зүгээр ойлгоор ажиж зүгээр бүжиг байхгүй. Хичнээн бүжиг байсан ч гэсэн. Арай ч тийм. Хөөй. Аа яа. Чи өвөлөх биш, наад хоёр ч өвөлөх хэвээр хөөй. Тийм үү? Тэгэхгүй яах вэ? Энийг л хэлэхэд. Би ч таарч. Бид их төрөө тэлэр явж яах вэ? Хадам байж хөрөгцүүлийн хоорондох нарийн амьд нууц холбоо ус байж штэ ээж. Та ойлгоц. Арай дэнд байх. Одоо бидний ээж арганаа. Хөөгийнх нь анхны цалин. Хүүе, миний үчи анх удаа надад 300 доллар шууд өгдөг шүү. Үнсийн миний хүү аливаа. Хоёр хөдөлгөөн игээд 300 доллар. Хөө, ямар сайхан юм бэ чи? Бүгд авчих, энийг авмаа. За, яшга, яшга, яшга. Ой, тэр хүн авахгүй гэдэгт нааш нөгөө энэ авахгүй бай. За, за. Вач. За. За, миний хүүхдүүд яана, юу өмсцгий. Яана. Наад бүх хувцснуудаа тайлаа заа юу. Гэртээ хараад маргааш өглөө тэр диплом оромбороо ажиллаа өгцөлт ол заа юу. Маа. Их нэртэ бэлэг авч өгөөрэй. Заач. Маам нэг их нэртэ бэлэг авч. Тийш ээ. Үй. Очлоо гэж. За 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 за. Зээч битгий хэлээ. Оруулагын нууц шүү дээ. Тийм үстэ. Хэлбэ хэлбэ. За за ойлгосон баярлаа гэж. Гэтэ ээж төрөн болс шалгалтын бүлгийн юм биш үстэ. За хараагаа тума тума. Намаг битгий хэлээрэй мэй. Оо за баярлаа гэж. За очлоо. Би тэгтээ хэлчих واخо одоо. За миний хүү битгий. За баярлаа. Итгэв. Ээж ээ. Юу яах вэ шүү. Хэдүүлээ одоо нэгэнд барьсан юм ямар хамаагүй өргөжүүлээс яхан дөрөв. Тэ яашаа. Юу ч дайцаа өргөжүүлдэй байж тийм шүү дээ. Тийм шүү дээ. За их. Уг нь бол хит тоног ажлууд нэлээд дүр болмоор л юм. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. За байж байж байж. Яах нь гэж. За яв. За хөөш. Хоёул хос үзүүлбэр гарах. Тэгээд л. Ой, гэртээ шууд хараарай хүүхдүүдээ гэртээ хараарай. Гур цагаанда гарчихжээ. Биш юм аа. Энэ мөнгө. Мөнгө. Яах вэ? Йоо ёо. Юу болгоо энэ ч одоо. Биш би чамаа гэж бууж өгөх юм байх гэж юу яаж зөөлхөс гэдэг юм шиг. Тэгэхгүй байх юм би энэ чинь. Одоо эдгэр чинь хоорд нь хэрэлдүүлээ салгаа ичих юм бол гэрээр дүүрэн хүргөө охтуудтай болно шүү дээ. Бас тэгэхгүй байх. Охноо гүйл хүргнэ гэсэн тийм нэг сайхан Монгол ухаан яваад байна энэ чинь. Яваад байна. Найз нэг арга зааж өгнө. За, найзаас нэг хідэн төрөө зээлчих заяа. Тэгээд хоёр хүн чинь хоёулаа бүжгэлж байгаа юм чинь нэг иймэрхүү газар нээж үү. Аюу хорлохтой шүү дээ. Чиний дэ бууз хуушур бол ерөөс хайж явах юу ч биш. Хүүе, нэрэ тэгдгийм үү? Тэгвэ чи. Би ч бас өөрөө нэг жоох юм. Ha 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 ha!
Бэйонсе хийм бэ? Шакира юу юм бэ? Эй, бүгд чинь захаацсан. За